За, улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын Их Хурлын гишүүн Цэрэнбатаас 2020 оны 4 сарын 7-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн үл хөдлөх хэд хөрөнгийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хилцэх хэсэг асуудлыг Төсвийн байнгын хороо 2020 оны 4 сарын 14-ний уралдаанаараа хилцлээ. Төсөв санаачлагч Дархан Цаас Богдхан уулын хязгаарлалтын бүсэд аялал жуулчлалын зориулт нэрээр газар ашиглах ирэх авсан ч амны болон нийтийн орон сууц худалдаа үйлчлэгийн зориултаар барилга байгуулагч олноор барьж Дархан Цаасд газрын байгалийн унган төрх төлөв байдал дэглэм горимыг ноцтож иршиж байгааг давсан зогсоох. Улмаар нутаг дэвсгэрийн нэгтрэл хүн амын төлөөлөл зам тээврийн ачааллыг багасгах унган төрхөө алдсан байгалийг нөхөн сэргээхэд эдийн засгийн дэмжлэг үзүүлэх зорилгоор улсын тусгай хамгаалалттай Дархан Цаасд газарт байрлах барилга байгуулагчаас өмчлөгч болон зориултаас нь үл хамааран 1 ам метрт байгаас иргэнээс 1000 төгрөг хөлийн этгээдээс 3000 төгрөгийн татвар авахар хуулийн төслүүдийг босруулсан байна. Хуулийн төслүүдийг байнгын хорооны уралдаанаар хилцэх үед улсын хурлын гишүүдээ санал гараагүй бөгөөд хуулийн төслүүдийн үзэл баримтлыг хилцэх асуудлыг байнгын хорооны уралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжиж чуулганы нэгдсэн уралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрх юм гишүүдээ үл хөдлөх эд хөрөнгийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн хилцэх хэсэгт талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.